Яасан? Халбага хийчихэд яачдаг армаа. Бүр ингээд томроод байх тусам хоолнд зүгээр хоол байхад бусд нь яад ингээмээр л санагддаг юм байна зөө. Энэ яг нас нэмснийх үү? Ер нь л насжилт шүү. Don't play with it, don't be dishonest. Ay, still not understanding. Чикаго хотын downtown. Оо, би ийшээ харуулах хэрэгтэй байна, хараа. Өө. Камер нойр харуулж байгаа юм шиг downtown явж гин, тэгээд дөнгөж ажиллаад гарчаад тэгээ бодож бодож байсан. За нэх гоё ингээ гэртээ бичлэг биш гадаа гарч бичлэг хиймээр байхаа ямар гоё activity хийж болох вэ гэж бодож бодож байсан гин. <gasps> Манай найз ролик хийжтэй, манай найз унадаг байгаа хийжтэй, ямар тэрэн дээр мэдэж унаа гэ. Дандаа угсаа нэг нэг байгаа илүү байхгүй. Өөрхийн найзынхаа роликийг авч унаад тэгээд би ролик нэг сайн унаж чаддаггүй маа. Яг бай нэг каток моток дээр тоглуул юу юм гэхээс штэ. Тэгээд яваад ямар ч тэр нэг замаараа яг тэр нэг миний дуртай амар гоё food truck-ны зөө бүр хоол гэсэн чи бүр баярлж баярлаад тэрний бүгдээр буритог нь очиж авч идэцгээе. Би угаасаа жоохон өлсөөд байна. Өчигдөр ингээл байж би бүр амар тэвчиж чадаа. Өчигдөр ингээл байж байсан ice cream ч идмээр санагдаад, chips ч идмээр санагдаад, хажуугаар нь дасгал хийж байгаа болохоор бас тэгээ дасгал хийж байгаа нэг аятайхан юм авч явчмаар ч юм шиг санагдаад бүр ингээл өмт төм бум юм бодоод. Гэхдээ өчигдөр идээгүй л дээ, that's good. Тэгээ бурито яг хоолрохоо юм болохоор зүгээрээ очиж авчи. Гараа тасархаагаас тэгээ такос нь миний авч иддэг нь дандаа бурито байдаг заяо. Chicken burrito. Тэгээд энэ удаа болохоор найзтайгаа авч burrito болон quesadilla хоёрыг авчт юм уу гэж бодож байна. Quesadilla нь болохоор яг тэр нэг юм cheese шиг тий тэр нь байхгүй юу. Тэгээ тэр бүр аймар гоё харагдаж байна. Яг энэ food truck миний идэх дуртай хамгийн дуртай food truck байхгүй юу. За. Хоолоо авсан. Йоо, quesadilla болон burrito хоёр авсан байхгүй юу. Тэгээд түрүүн нэг жоохон уг нь нөгөө нэг protein smoothie уусан чинь угаасаа задахгүй. Яа, би бүр хэзээ ч ингэж амьдралдаа өөрийгөө ийм аймар foodie болно гэж би мэдээгүй. Гэхдээ одоо яа гэх вэ дээ, амьдрал бүр ингэж томроод байх тусам хоолнд зүгээр хоол байхад бусд нь яад ингээмээр л санагддаг юм байна зөө. Энэ яг нас нэмснийх үү эсвэл угаасаа хүний ингээд тэгээ тархи мархи нь насчаад ингэж боддогдсон бол уу манайхаан яадгийн бол. Тэгээд яа, за тэгээ уух юм болохоор угаасаа цүнхэндээ авсан байгаа. Яа. Та нар тэгдэггүй ганцаараа байхдаа нэг юм идмээргүй мөртлөө найзтайгаа уулзсан, найзтайгаа гарна гэхээр ингээл хорвоогийн хамаг юмыг түүж авч идмээр ч юм шиг санагддаг. Яг тийм үе байдгүй. Минийх яг одоо тэгээд байна. Тэгээд явж идцгээе. My friend, hello. Хүй. Одоо олон айдтай өмсч идэх үү? Аа, яана шууд эхлэлсэн. Тий. Хай, за ингээд миний нөгөө нэг юу дугуй болон тэгээ роликийн дээрэмдэж унж байгаа манай дугуйны эзэн, роликны эзэн Зулаа байна. Тэгээд манай Зулааг угаасаа та миний story эдрээс аймар их харсан байх. Надтай бүжээл. Бид хоёр идээл бүжээл. Унгаал гэгөө. Тэгээ ямар дуу сонсох вэ? Аа, манай үзэгчид зориулж дуу. Йоо, тэгээ аймар алан байна манай хоёр өдөр те. Тэгээд Тэгээд Өө энэ юу дэжгүй зөлөө юу дээ наа гэж жоо наа гэж жоо би ийм л байх хэвээр. Энэ Зулаар миний мик аймар хөөрхөн байгаа. Энэ дээд талын стикерийг бүгдийг сольж болдог энэ. Энэ шар нөгөөх нь цэнхэр байгаа. Тэгээ дахиад улаан улаан байгаа. Isn't that so cute? Тэгээ харин хүм өчигдөр чи найз нь шуурхай шүү дээ. Чи угаасаа шуурхай юмаа солихгүй бол тэр чи арга. Аа. Тэгээ өчигдөр харж байгаад тэгээ захиалаад Би чамд аймар гоё. ингээд Lakeshore Drive. Тэгээ энэ араа Чикагогийн хамгийн тасархай юм ингээд хүмүүс нь 100 ингээ болонгуут пиг ингээ гараад ирдэг. Одоо тэр харахгүй юу? Дарваасан юмнууд бүгд усанд үү гэсэн чинь энэ ямар ойрхон сэлж байна. Хүү үсрий да ийшээ. Чи тэрийг хар л даа. Хаана? Тийш тэнцээс аймар сэлж тийш. А тийм биш. Хүү ийшээ оръё. Тэр ямар ойрхон сэлээд байна золигнууд чинь. Чи үсрэх үү шууд? Үсрэн штэ. За би Болно штэ. чи хийж өгнө заяа. Йоо, гэхдээ энэ усан онгоцон дээр сууж байгаа үсэрчмээр байгаа байхгүй юу? Пиг. Чикаго бол нэр үнэхээр зуны те бүр best юм билээ. Сайхантайгаа алгалгатай гэж. За тэгээ угаасаа гадаа гоё байхад Чикагогийн бүх хүмүүс гардаг юм билээ. That's for sure. Ойлгомжтой. Миний толгой дотор одоо нөгөө нэг миний авсан юм идэ тэрийг л. Гадаад руугаа хиймээр. Хүшээ зулаа энэ одоо ингээд юу яах аль гинэ аа ингээ сүри болох энэ тархины насжилтын хуу яг юуныхан бол найзаа? Ер нь л насжилт шүү. Хөгширсний хуу тархины насжилт уу? Хөгшиж байгаа хөгширсних нас явцсных л гэж лээ. Тэгээ хоол байхаар бүх юм ингээд за ёо бүр бүгдийг let go болох юм байна. Тийм шүү дээ одоо. Одоо ингээ камернаас цухтаад идэг. Өө энэ гэхдээ энэ хараа штэ манайхаа лааж байгаа штэ. Би ч одоо лааж байгаа штэ мааж байгаа штэ гэдэг үг хэрэглэв. Гэхдээ яг бүр ингээд оо тэр бүр аймар гоо үсэрч тэр онгоцноос ямар гоё юм бэ? Намайг аваа яваач. Hey, is there a space for two people? Guys. Are you kidding me гэсэн чинь ойлгохоор тэр. Яста are you kidding me? Ваа, ёо зүгээр everybody is out. Хөөе, яа элсэн дээрээ мэдэх гээд байгаа юм уу? Элсэн дээрээ мэдэх гээд байгаа юм уу? Ямар нөгөө Би зүгээр л нөө хаа зүгээр өвс рүү явъя тхөө. Би зүгээр өвс рүү л явъя. За тийм ээ. Finally газар дээр ирлээ. Энэ араа ийшээ бүр аймар гоё ярагдчих шít. Баахан элс юутай. Хүмүүс бүр усан дотор ороод тоглоод юу хөвсгөл далай дээр байгаа юм шиг л харагдчих тийм эд чинь зүгээр. Тэг хүн болгон out. Тэнд бүр аймар гоё мах зах шараа мах хүндэртэй. Йоо яаж л юм идмээр байгаа үед бүр мах хүндэрт. Finalmente. За би юу авснаа харуулъя. Гэхдээ манай үзэгчид угаасаа мэдж байгаа юу авсныг. Тэгээ утаа тэлч. Зулаа түрүүнээс хойш намайг юу авсан юу авсан л гэдэг. Би тэгээ уу нуугаад байгаа. Одоо ч нэг нуугаад жоохон юу ах те. Аа. За уухмаар болохоор би нэг ойр дууж байгаа bubbly sparkling water, punch fruit punchтай. Тэгээд энийг уухмаар аваад 3 2 1. Ваа, quesadilla. Nice, huh? Мэн sanitizer-тай юу? А нөгөөх нь би угаасаа дандаа cheat day-ээр авч иддэг chicken burrito. За цаашаа яваарай. Шумуул алгадаад л аяжлаа. Яа. Яа. Яг чи энэ доод ёо. Яа. Энэ салаттай юм дээ. Энэ одоо тэнэг халбага хийчихэд яачдаг армаа. Ганц халбага хийчихэд яачдаг армаа. Сая манайхаас авдаг гэж те. Яса. Би өсөд жоохон ууртай байгаа шиг. Би хүмүүст хэлж байна. Аа, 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 Соус алдчихжээ. A few moments later. Юм хэзээ ч төсөөлсөн шиг бас байдаг мөн. Би бол ингээл аймар гоё юм айдалаа гэсэн чинь ундааныхаа талыг асгацсан. Шумуул нь зүгээр ойлгохгүй байна. Гэхдээ яг хоол бол гоё юм. Ганцхан чамааг л зүгээр ойлгохгүй болох юм. Тийм л гээд хам маань. Хоёлаа буррито идэх үү? Тэгээд. Тэгэхээр эндээс тэр. Оо. Би бол нөгөөдхөө аль хэдийн ам руугаа жихэд дууссан. Chicken burrito. Ooh. Look at oh. За мэм. Эс гараараа энийг ирсэн. Cheers. Би бол зүгээр шууд идээд идээд хүмүүс гайхчихад энэ ямар Ойл ойл энэ cheers шүү дээ. За cheers. Нөгөө тийм аль хэдийн хатсан тий. Аймар гоё. Юу ойлгохгүй Март хоол. Golden hour. Go. За хоолоо идчихлээ. Тэгээ хоол идэхээр сайхан ааштай болдог гэж үнэхээр үнэн юм байна. Манай сэлж байгаа андуудыг харуулаач. Мм. Зүгээр л идэх байгаа юм уу? Идэл болоо юм уу? Амьдрал ерөөсөө идэх л юм байна. That's it. Яасан? Тэгэхээр яах юм? Э хүүди. За одоо тэгээ уруу явбал дуус. Яана ойр дугуй нэг. Ээж минь оо. Йоо яана. Юу гэсэн үг юм? Ээж ээж. Аа удаан унахаар эвгүй юм байна штэ. Аа. Оо, чи бүр лаач нар ройлох байлтай бүр ямар гоё харагдаж байна. Миний найз лаач. You, babe, mistake winning a lotto. Take you to the garden, conjuring. Ее! Баруун зүүн. You're perfect as a sculpture by Michelangelo. By Michelangelo. Baby, you know that love and art talk my Set, go. За ингээд Зулаагийн роликийг дээрэмдээд түрүүний дугуй бол бүр нэр аймар гоё эсэн. Яг гэгээ мэгээтэй байсан болохоор би нэг юм өцөгнөөд яваад байгаа юм санагдаад байх юм. Гайгүй юу? Би найлаар байгаа. Чи за. За. Тэр яг ёо харин тийм ээ хамаг юм та нар миний гэдэстэй дуу сонсоод солиороод байгаа байхгүй. Яа за энд тэ юу юм бэ? Надаа юунаас илүү дугуйнаас илүү ролик илүү таалагдаж байна. Аха нөгөө аюу гоё smooth байгаад байгаа байхгүй юу? Байна. Юу болоод байна? Харин юу болоод байна? Одоо ингээд нэлээ орой болцсон байгаад байгаа байхгүй юу? Аа тэгээд энэ ролик болон дугуйгаа унуулсан. Найз нь гэрэл рүү гарах уу тийшээ гарах уу нөгөө тийшээ. Аа би чи үгүй. Өө ээж. Йоо. Хүүе ингээд ингээ явсан чи ямар гоё юм бэ? Өө гэхдээ хамгийн сүүлд хэзээ багадаа ингэж аймар гоё ролик молик гэдэг унсан юм бэ хөөе. Аймар гоё юм аа. Окей. Ваа! Хүүе ямар гоё юм бэ? 1 2 1 2. За тэгээ өнөө оройн ерөнхийдөө зугаалга ийм байна. Тэгээд ажиллаж байгаад гадуур гараад <clears throat> салхинд гаръя гээд тэгээд ролик болон дугуй унаад те. Ингээ гэсэн маань маш зөв шийдвэр боллоо. Тэгээд түрүүний гоё хоол моол унднаасаа идээд ийгээд нэг оройныхоо цагийг нэг үр бүтээлтэй влогоо ч хийгээд гоё хоол ч идээд тэгээд ролик болон дугуй мугуйгаа ч унаад ингээд ингэхээр ер нь бол аягүй гоё юм байна. Тэгээд та хэд бас ер нь за яг гэртээ ингээд ажлаа хийчээд гэртээ байгаад ахгүй гараад найз нөхдийгөө уруу татаад <laughs> гайгүй. Тэгээд ингээ яваарай. Ой, чи гайгүй юу? Okay, good. Ah, I love it. Бүр ингээд аймар юм зоригтой байсан бол яг цаашаагаа л явбал явчихаар юм байна. Чи сайн юм л та. За, how are you feeling? Манай хүн ингээд юу руугаа өвс рүүгийг нь камер харахаар ингээд шууд доошоо харчдаг хүн байгаа. Зулаа царайгаа нуугаад хүрээд бичлэгээ өндөрлөцгөөе. Тэгээ түрүүний хэлсэнчлэн та хэд манаас ингээд гэртээ хамаг цагаа өнгөрөөцөн байгаа бол гараад ёо найз чинь ёо скүүтер байна уу, дугуй байна уу, ролик байна уу бүгдэнг нь хамаагүй ингэж I wanna say дээрэндээ аймар муухай тэгээ ингээд жоохон тэ хамт гаръя найзаа ингэж уная муная гэж жагаад бөөнөрөө гараад энэ гоё цагийг хамтдаа өнгөрөөх хэрэгтэй юм биш үү? Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Bye bye.